Дэлхийн улс орнууд хамтдаа хэлэлцэн дараагийн 15 жилд хэрэгжүүлэх хөгжлийн хөтөлбөрөөр тодорхойлоод байна. 2015 оны 9-р сарын 25-ны өдөр. Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн. Дэлхийн 193 орны удирдагчид нэгэн дор цуглан хүн төрөлхтний хөгжлийн 17 шинэ зорилтыг биелүүлэхээр тунхаглан баталлаа. Бид бүгдийн өөрсдөө сонгосон хүн бүхний амьдралд хамааралтай хөгжлийн зорилтууддаа хүрэхэд миний таны хүн бүрийн оролцоо хэрэгтэй. Тогтвортой хөгжлийн зорилтууд нь бидний хүсэл тэмүүлэл, бидний итгэл найдвар, бидний ирээдүй. 2030 он гэхээр бид ийм ертөнцөд амьдрахыг хүсэж байна. Дэлхий даяараа өлсгөлөн ядуурлыг үгүй хий. Ээжүүд өглөө босоод хүүхдүүддээ юу идүүлэх билээ гэж зовохгүй болно. Хүүхэд, багачууд, ахмад үеийнхэн, бид нар бүгдээрээ эрүүл мэндийн чанартай үйлчилгээг авах нөхцөл бүрднэ. Хүүхэд залуучууд чанартай боловсрол эзэмшиж, мэдлэг ур чадвараа сайн сайхан амьдралынхаа төлөө зориулах өргөн боломж бүрдэнэ. Охид эмэгтэйчүүд хүн бүр аливаа хүчирхийллээс ангид байж, гендерийн тэгш байдал тогтсон нийгэмд амьдарна. Хүүхэд бүр цэцэрлэг сургууль дээрээ. Хүн бүр гэртээ, ажил дээрээ цэвэр баталгаатай ундны усыг хэрэглэж аяг туухтай ариун цэврийн орчинтой болно. Айл урах албан газар үйлдвэрүүдэд хямд найдвартай тогтвортой орчин үеийн байгальд холбоо сэргээгдэх эрчим хүчийг хэрэглээ. Ингэснээрээ бид нар эх дэлхий болон агаар мандалдаа хор хөнөөл учруулахгүй байж чадна. Найдвартай дэд бүтэц, хүртээмжтэй, тогтвортой аж үйлдвэрийг хөгжүүлж, шинэлэг санаачлал, инновацийг дэмжинэ. Улс орнуудын дотоодох болон улс хоорондын тэгш бус байдлыг багасгах. Иргэддээ ээлтэй хот суурин газрууд олширч, аюулгүй амар тайван амьдрах нөхцөл бүрдэнэ. Хүн бүр ухамсартай, хариуцлагатай хэрэглээг эрхэмлэдэг болно. Уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг үр дагаврыг бууруулахын төлөө шийдвэртэй алхам хийнэ. Ой мод, ургамал, ан амьтныг устгахаас сэргийлж, хайрлаж, хамгаалж сурна. Дэлхийн экологийн систем гол мөрөн, нуур далай, тэнгисийн нөөцийг зохистой хамгаална. Байгаль дэлхий газар нутгаа нөхөн сэргээж цөлжилтийг зогсооно. Газар сайгүй тайван амгалан байж хүн бүхэн бие сэтгэлээрээ оролцсон үнэн шударга ёс журамт нийгэм зохицолж хариуцлагатай засаглал бэхжинэ. Хөгжлийн төлөөх дэлхийн нийтийн түншлэл эрчимтэй өрнөж, харилцан ашигтай хамтын ажиллагааг үр дүнтэй хэрэгжүүлнэ. Тогтвортой хөгжлийн зорилтод хүрэхэд миний таны хүн бүрийн дэмжлэг хэрэгтэй байна. Ядуурлыг бүр мөс устгах цорын ганц сонголт. Мөн уур амьсгалын өөрчлөлтийг даван туулахад шийдвэрлэх үе. Ирээдүйг сайхнаар бүтээх боломж бидний гарт байна. Тогтвортой хөгжлийн зорилтуудыг түүхэнд бичигдэхүйцээр хамтдаа эхлүүлцгээе. Хамтдаа хэрэгжүүлцгээе. Энэ мэдээллийг Энэ мэдээллийг Энэ мэдээллийг Энэ мэдээллийг Энэ мэдээллийг Энэ мэдээллийг цааш нь түгээцгээе. Цааш нь түгээгээрэй. Бусаддаа түгээцгээе. Цаашаа түгээгээрэй. Цааш нь түгээгээрэй. Цааш нь түгээцгээе.